сайн байцгаана уу? Дэлгэн багийн дасгалжуулагч Кадис байна. Тэгээ өнөөдөр миний өдөр тутам хэрэгцээт 10 зүйлийг сонирхцгаая хамтдаа. Юу, саяхан аппарат хэлчихсээр жоох ярихд хүндрэлтэй байна ойлгоорой. Миний айтэм чихвч байна миний хэдсэт. Энийг болохоор тэгээд энэ яг надад айгүй үнэтэй зүйл. Ягаад гэх юм бол одоо бидний мэдх нэг нар манд хааг надад бэлгэлж ирсэн энийг. Анхныхаа эхнийх нь баг ашиглаж ирсэн чихвч байна. Би тэг өдөр болгоо одоо каст ихтэй энийг ашигладаг байхгүй. Микрофон айгүй гоё. Тэгээр н хаач хийвсэн аваа явчихтээ. Одоо бүт дээр ашиглаж байна. Брэнд нь Logitech X Pro тим. За дараагийн айтэм болохоор ми дэвтэр байгаа. Тэгээ би яг өөрөө зөвөр нэр өгсөн. Date note гэдэг байхгүй юу? Тэгээ багуудын нэрийг бичээд тэгээ доотлолт нь ер нь ингээ хууц хуцаар нь судалгаа хийчихдэг. Тэгээ ер нь бол дан дотогийн баатруудын нэр л байгаа. Бам пик ч юм уу. Тэгээ багийн нэр байгаа. Тэг. Сайн үйл хэрэгцсэн DPC дээр 6 ажил авсан. Дараагийн айтэм болохоор яг үнэртэй хойсон байгаа. Тэгээ но кофе их уудаг би өөрөө өдөр тутмын кофе айгүй их уудаг. Тэгээ дээрээс нь сайн жоох намиг татдаг болохоор эвгүй үнэр дараад үнэртэй хойсон их наваа авчихдээ. Дараагийн айтэм болохоор сая аппараттай болоод нэг юм түнх авсан. Тэнийг байга авч явж байгаа. Дотор нь ам зайлгч байна. Тамиди. Тэгээ байга зайлж авахгүй бол нөгөө бохирдод шүд амархан гимтчихдээм билээ. Тэгээ сойд байна. Сойд. Энэ нөгөө бас их жирийн сойд ашиглахгүй юм билээ. Нэг юм шүдтэй аппаратан зориулсан сойд ашиглах юм. Тэгээ байга авч явах хэрэгтэй. Дараагийнх нь ам цэвэрлэгч байна. Тэгээд миний вейп байгаа. Яагаад вейп ашигладаг болсон бэ гэх юм бол жоох үнэр нь л гоё үү tie. Үнэр нь гоё. Дараагийн айтэм мультивитамин байгаа. Яг би nutrition юу нэг ашигладаг нөгөө байнга өдөр болгон жим хийдэг болохоор BC амино ашигладаг. Тэгээд бас уурга ашигладаг. Мультивитамин уудаг. Тэгээд авчирхад хамгийн амархан нэг жижиг гэсэн авто мультивитамин биш. Тэгээд мультивитамин ба. Nutrition. За дараагийн айтэм болохоор За дараагийн айтэм болохоор За дараагийн айтэм За дараагийн айтэм болохоор ахиад жинтэй холбоотой юм байна. Усны сав байд. Тэгээ бид багаараа жим хийж байгаа. Ер нь бүгд бакирж байгаа. Дараа хавар бүхэн болчинтай л хүмүүс гарч ирэх байх. Тэгээд хамгийн ахицтай байгаа нь Сүхбат юм болоо. Сүхбат сагтэтээ ер нь мундаг болж байгаа. Тий. За. Ингээл болох юм. За дараагийн айтэм болохоор смартфонтой холбоотой юмнууд байгаа. Нэг юм цүнхтэй явчихдээ юм аа. Тэгэхгүй л юм аа зурчих гад өгдөө. Тэгээд миний смарт вотч байна. Тэгээд би нэг зүгдэггүй маа нэг өнгөн зүүн нэгж авсан. Тэгээд я одоо зүгээр баг нэг юм сувенир шиг байгаад байна. Тэгээд цэнэглэгчд байна. Цагны USB, утасны USB, тэгээд дэлгэц арчдаг алчуур. Тэгээд ер нь смартфон дуртай. Бага жил бол автаж их дуртай. Миний хоббинуудын нэг. За дараагийн зүйл болохоор За дараагийн зүйл урамтлаа ашигтай хүмүүсэл мэдэх баг. Хамрын тусаалгаар байр авч явдаг. Тэгээд би яччих. Ашлах аймаг марччих. Ер нь 103 сарда эмээ авч явж явах бол болдоггүй. Тэгээд ашигтай хүмүүс зовлонгийг ойлгох баг. За. За дараагийн зүйл. Тэгээд газ та ус байгаа. Тэгээд сая дэлгүүрээс авах гэсэн чинь ер нь жанчвлын маань л олдлоо ер нь. Би нөө өөрө газ та ундаа ашигладаг байхгүй. Тэгэд юу нэг дандаа ус уудаг. Тэгэд хаяа газтай муух болохоор газтай ус уудаг юм өдөр тутам. Гэт. За, дараагийн зүйл болохоор тоглоомтой холбоотой зүйл байгаад байгаа. Надаа нэг тоглоомтой яг хоёр дуртай скин байгаа. Скин гэх юм уу, аркана гэх юм уу. Миний төрсөн өдрөөр нэг бэлгэлсэн алтан тоон байгаа. Энзогийн бэлгэлсэн нэг үнэтэй үнэн нэг 100 хэдэн доллар лөө. Бараг 200 шахна.
Тэгээ дараагийнх нь болохоор бас бэлгэнд авсан, бэлгийн замаар авсан. Огрегийн аркан байгаа. Тий. Дотогийн айтем гэвэл юм лээ. За ингээд гихэн багийн коуч Кадис байла. Тэгээ хамтдаа миний өдөр тутамд ашигладаг зүйлсүүдийг сонирхсон баярлаа. Баяртай.